та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За тэгээд луу алтан товчийн судлагдсан байдлын дүүхэн товч гэдэг за энэ чиглэлээр мэдээлэл хүргэнэ. За тэгэхээр энэ алтан товч гэсэн нэртэй ийм сурвалжууд бол хэд хэд байна. Тэгэхээр энийг бол одоо манай бас зарим нэг уншигчид хооронд нь хольж солих бас иймэрхүү зүйлүүд бол их гардаг. Төгөөмөл бас ажиглагдаж байна. Тэгэхээр үүнийг одоо уншигч нарт сурталчлан таниулах ажлууд одоо ном хэвлэлийн байгууллага за эрдэмтэн судлаачдын бас нэг гол зорилго гэж одоо бас үзэж байгаа. Тэгэхээр эдгээр алтан товчууд дотроос одоо бидний авч үзэх гэж байгаа зохиол маань бол одоо луу алтан товч гэдэг зохиол болно. За тэгээ энэ хүү зохиолын талаар ярихдаа бол одоо ном зүйн судалгааны аргад тулгуурлан за үйл явдлын хооронд одоо хоорондын уялдаанд шинжилгээ хийх замаар одоо илтгэхийг зорьсон байж байгаамаа. Тэгэхээр энэ хүү зохиолыг хэн хизээ олж илрүүлээд судалгааны эргэлтэнд оруулсныг одоо бид бүхэн бүгд сайн мэднэ. Тэгэхээр энэ хүү зохиол маань одоо яг энэ олон улсын эрдэмтдийн анхаарлын төвд олдсноос нэг 10 шахам жилийн хугацаанд бол одоо ингэж олон улсын эрдэмтдийн анхаарлын төвд бол орсон байж байгаа. Тэгээ энэ хүү зохиол бол яг олдсныхаа дараахан бол 1930-аад он гармагц эх орноосоо бас алсад явсан байх. Илгээгдсэн гэсэн үг. За энэ тухай бол одоо манай судлаач нар бас төдийлөн судалсан бас багын удаа гэж одоо миний хувьд бол бидний хувьд бол анзаарсан. 1930-аад он гарангуут одоо Монгол төдийгүй за зөвлөлт холбоод улсад улс төрийн одоо байдал бол нэгэн тийм хүүтрэх гэх юм одоо тиймэрхүү хандлага бол түгээмэл гарч эхэлсэн. За үүний нөлөөгөөр за судалжгийн хүрээлэнд ажиллаж исэн Жамсрангийн цэвэн тэргүүтэй хүмүүс бол яг Монголоос бол одоо тодорхой хугацаагаар бол хоошоо явсан байдаг. Тэр чигээрээ бас яваад одоо тэр хүний хувь заяа шийдэгдсэн юм бас харамсалтай бол түүхэл байдаг. Мань хүн бол хойно тэр зөвлөл холбоот улсын дорн дахин судлалын хүрээлэнгийн тэр дорн шилгөөний академийн дорн дахин судлалын хүрээлэнгийн тэр Азийн хэлтэс тэр дотроо Монгол судлалын хэлцэгж ийм байгуулагдаад тэнд очиж судалгааны ажлыг бол хийж исэн байж байгаа. За ингэж явцтай бол яг өөрийнхөө ажиллаж исэн Монгол улсын судалжгийн хүрээлэнгээс гол сурвалжуудыг бас захиж одоо аваачаад түүнийг судлах, шинжлэх ийм ажлыг хийж эхэлсэн байж байгаа. Тэрний нэг нь бол одоо энэ алтан товч гэдэг одоо бидний ярьж байгаа энэ судар маань байгаа. Тэгэхээр энэ судрыг аваачаад 3 жилийн хугацаанд ингэж ашиглаж исэн тухай бол одоо тухайн Монгол судлаач Николас Поппе гэдэг энэ алдартай хүн бол бичиж тэмдэглэсэн байдаг. За энэ хүн 1930-аад 1950-ад онд одоо Харвардын Аз судлалын сэтгүүл байдаг. Энэ сэтгүүл дээр бол одоо яг энэ тухай бол бичиж тэмдэглэж үлдээсэн байж байгаа. За энэ хүн сэтгүүл дээр юу гэж бичсэн юм бэ гэдэг. За тэгэхээр судалжгийн хүрээлэнгийн одоо өмч болох тус гар бичмэл судрыг 1932 онд зөвлөлт холбоот улсын одоо Ленинград дахь шинжлэх ухааны академи одоо дорн дахин судлалын хүрээлэнд илгээсэн бөгөөд үүнийг Жамсрангийн цэвэн одоо 3 жилийн хугацаанд одоо гэрэл зургийн хуулбар хийж судлах ажлыг хийж эхэлсэн юм гэдэг ийм зүйлийг бичсэн байж байгаа. За энэ ажлыг хийхэд бол одоо нөгөө цэвэн за Казакавич зэрэг одоо эрдэмтдүүд хамтарч ажиллаж исэн бөгөөд за 1937 онд цэвэн гол яг баримтлагдаж хоригдсан байж байгаа. За энэ үед бол энэ үеэс хойш алтан товчийг зөвлөлт холбоот улсад буюу одоо бас олон улсад судлах энэ ажил бол тасарсан байж байгаа. За энэ хугацаанд цэвэн гол бас гүйцэтгэсэн гол үүрэг нь юу юм бэ гэхээр алтан товчийг фото хуулбар хийгээд үүнийг яг фото хэлбэрээр нь хэвлэх гэж оролдож ирсэн. Харамсалтай нь энэ хүн баримтлагдаж явснаар энэ ажил нь зогссон байж байгаа. За тэгээ энэ алтан товч 1930-аад он гаргуудаа хоошоо явчихжээ. Гэтэл энэ зохиолыг судлах явц нь юу болж исэн бэ гэдэг ийм асуудал бас тулгардаг. Тэгэхээр энэ зохиолыг судлах явц бол яг олдсон цагаас эхлээд хийгдэж эхэлжээ. За энэ үнийг бол одоо судлах явцыг нь бол одоо манай нэртэй эрдэмтэн одоо хэл шинжээч Бямби Эренчин гол хийж эхэлж исэн байж.
За Бямбын Эрдэнэчинг бол одоо яг судрагчийн хүрээлэнд ажиллахыгаа зэрэгцээгээр данжуурын одоо доторх гарчгийг хийх. За мөн одоо энэ түүхэн сурвалжуудад доторх одоо тэр шүлэг яруу найргийн юмнуудыг ингэж эмгэгтгэл энэ ажлуудыг нэлээд голлож хийж исэн ийм жишээ бол байдаг. За тэгээд энэ дээр 1934 онд одоо шинжлэх ухааны хүрээлэнгийн дун ухааны тасаг гэж өнөөгийн одоо манай хил зохиолын хүрээлэн. За эндээс эрхлэн хэвлүүлдэг Монгол бичгийг сайжруулах бодлогын өгүүлэгдэг ийм цуврал номуудыг бол гаргадаг байсан байж байгаа. За энэ цувралын 7 дугаар дээр бол одоо Луу Алтан товчийн шүлгүүдийг, дан шүлгүүдийг нь төвөрлөөд нийтлсэн байж байгаа. За ингэхдээ бол энэхүү цувралаа бол манжаас өмнөх үеийн зохиолын зүйл гэдэг ийм гарчиг өгөөд дотор нь бол тодорхойлоод Алтан товчийн төвөөр бичсэн байж байгаа. За энэ дээр маань хүн бол бас хэвлэлийн мэдэн дээр нь бол Эренчин хураамжлаваа гэдэг одоо бичсэн байдаг. Үүний дараагаар 1937 онд Улаанбаатар хотод дээд доод гэсэн хоёр дэвтрээр уг одоо сурвалжийг одоо бүрэн ихээр нь бас анх удаа хэвлэсэн байж байгаа. За энэ дээр харагдаж байгаа энэ хоёр дэвтэр бол яг 1990 он хүртэл яг энэ олон улсын Монгол судлаачдын урдаа барьдаг, голлон барьдаг, Алтан товч судлаачдын одоо гол барьдаг ийм хэвлэл болсоор ирсэн байж байгаа. За энэ зохиолыг одоо яг энэ дотоодд судлахын зэрэгцээ бас судлах явц нь бол гадаадд хийгдэж явж исэн байж байгаа. За тэгэхээр дөрөв нөгөө Цэвэнгуйг бас дурдаатгсан. Цэвэнгуй бол одоо яг тэр дорн дахин судлалын хүрээлэнд ажиллаж байх үедээ бол бас эрдмийн зэрэг хамгаалсан байдаг. За ингэхдээ бол одоо яг 17 дугаар зууны үеийн Монголын түүх гэдэг ийм ном бичсэн. За энэ номынхоо нэг бүлгийг бол цэвэр Алтан товчид зориулж бичсэн байж байгаа. За ингэснээр бол одоо Алтан товчийг судалсан анхны хүн гэдэг энэ алдар цолыг бас мань хүн бол зүүдэг байж байгаа. За үүний дараагаар 1940-од онд Монгол орноор одоо аялаж албан төмөлтөөр бас явж ирсэн одоо бас алдартай монгол судлаач Овн Латтимор гэдэг Америкийн нэгдсэн улсын эрдэмтэд энэ хүн бол төрөний дурдсан 1937 онд хэвлэгдсэн хоёр дэвтрийг олж аваад Америкийн нэгдсэн улсад аваацсныг нь бол одоо Келвис хэмээх эрдэмтэн Алтан товч нэрээр яг фото хөлбөрөөр бол одоо гэж хэвлэж олон улсын одоо монгол судлаач эрдэмтэдэд бол хүргэсэн байдаг. За тэгээд төрөний дурдсан 30-аад оны үеийн судалгаа 50-аад онд бас Монголд бол одоо бас үргэлжилсээр байсан. За үүний нэг жишээ нь бол одоо 1957 онд Улаанбаатар хотын ахлах сургуулийн багш Шагдар гэдэг энэ хүн бол тус зохиолыг Кирилл үсгэд хэвлэж хөрвүүлж хэвлсэн байж. За ингэж үүнийг одоо хэвлэхдээ гол зорилгоо бол бичсэн байж. За энэ дээр юу гэсэн бэ гэхээр энэ ном эрдэм шинжилгээний чанартай тийм олигтой бүтээл болж чадаагүй. Зөвхөн миний мэтийн одоо сонирхон уншигчид өөрийн үндэсний одоо дурсгалд бичгийг танилцах төдий хэрэгцээтэй юм аа. Чухам энэ хэрэгцээг хангах юм бол миний өмнөө тавьсан зорилго биелэгдэх нь дэрэ гэж бичсэн байж байгаа. За тэгээ үүний дараагаар одоо 1990-ад онд уг зохиолыг бас ахиж хэвлэх юм хэрэгцээ шаардлага гарсан байж байгаа. За энэ ямар хэрэгцээ шаардлагатай тулгуурласан юм бэ гэдэг. Мэдээж нөгөө 50-ад онд хэвлсэн Алтан товч гэмээх зохиол маань маш ховор болсон, олдоц багдсан. За мөн дээрэс нь Монголын нууц товчооны 750 жилийн хог олон улсын хэмжээнд одоо тэмдэглэн өнгөрүүлэх одоо ЮНЕСКОгийн одоо гүйцэтгэх зөвлөлөөс уриалсны дагуу Монголын нууц товчоо Алтан товч хоёрыг хэвлэх ийм ажил эхэлсэн байж. За үүний дагуу одоо төрөний нөгөө дурдсан Шагдаргай, за Шүгүргай гэх мэтлэнгийн ийм хүмүүс бас нэлээд тийм идэх зүтгэл гаргаж байгаад уг номыг одоо энэ дараа доотлын хэсэгт харагдаж байгаа шүү. Энэ Алтан товч энэ хөлбөр бол хэвлэгдсэн байдаг. За энэ хэвлэлтэй холбоотой бас нэг зарим нэг зүйлийг бол дараагийн слайдууд дээр цөмөрөө бас дэлгэрүүлээд ярих юм байнамаа. Тэгэхээр 1957-оос 90 оны хооронд энэ Алтан товч гэдэг судлал ер нь байсан юм уу байхгүйсэн юм уу гэдэг бас нэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр мэдээж үүнийг бол судлах явц дотоодод төдийгүй олон улсад бол явагдсаар л байсан. 1973 онд одоо Нина Павловна Шастин гэдэг одоо энэ хүн Москвад хэвлүүлсэн Алтан товч хэмээх бүтээлтэй 1953 онд хэвлсэн одоо Шагдрын хэвлэлийг шүүмжилж бичсэн байж. За энэ дээр юу гэсэн бэ гэхээр ер нь энэ 53 оны хэвлэл бол Алтан товч зохиолын одоо нэгч одоо хуудастай нийцэх юм хуудас алга байна. Алтан товчийг одоо ингээд шал өөрөөр хэвлэлсэн байна гэдэг ийм зүйлийг бол бичсэн байж байгаа. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бас нэг зүйл
бичсэн нь юу юм бэ гэхээр нөгөө 37 онд гарсан 2 дэвтрийг гарсан төврийг зохиолыг бас ахаад шүүмжилсэн байж байгаа. За энэ дээр юу гэсэн бэ гэхээр уг алтан товч зохиолыг олон нийтэд хүргэх гэсэн ан бол сайшаалтай боловч хайн хандсан ийм талууд байна гэдэг ийм зүйлийг тэмдэглэсэн байж байгаа. Тэгэхээр үндсэндээ бол монголчууд өөрсдөө алтан товч нь хажууд нь байгаад байдаг, өөрсдөө судлаад хэвлээд байдаг. Гэтэл энэ хоёр хэвлэл дээр нь хоёулын дээр нь шүүмжийг л өгсөн байж байгаа. За тэгээд Шаастын гоо яагаад ийм шүүмжийг их зоригтойгоор бас өгсөн бэ гэдэг ийм асуудал тулгарч байгаа юм. Мань хүн ямар алтан товч юун дээр тулгуурлаж ийм шүүмжийг өгсөн болоо гэдэг. Тэгэхээр 1930-аад оны ихэнх үед Цэвэн-Гуан Потоо хуулбараар хийцэн байсан хувийг ашигласнараа монголчуудын одоо 2 удаагийн хэвлэл дээр зоригтой дуурж ийм шүүмжийг бас өгсөн байна гэдэг ийм зүйлийг бас энэ дээр дүгнэлт тулгаж хэлж болохоор байгаа. За тэгээд Шаастын гоогоос гадна энэ Лаош Легети, Льюжинсо, за Загчид Сэцэн, за Чоож нарын одоо эрдэмтэд бол яг түрүүний дурдсан 2 Монгол бичгийн ихтер тулгуурлаж одоо судалгааны ажлууд хийсээр байсан. За манай Монголын одоо судлаачдаас бол Шагдрын бюрогоогоос өсвөлээд эрдэмтэд бол энэ дээр маш олон тийм зүйлүүдийг бичиж тэмдэглэсээр ирсэн. Тэгээ энэ дээр энэ нэгэн хүнийг бас онцгойлон дурдмаар байна. Өөр Монголын эрдэмтэн Чоож гэдэг. Энэ хүн бол бас нэг зүйлийг бичиж тэмдэглэсэн байж байгаа. Өөрийнх нь бүтээл дээр. За тэр нь юу гэсэн бэ гэсэн чинь Улаанбаатарын энэхүү хэвлэл нь үг үсгийн талаар хэвлэлийн алдаа байдаг нь хэдий ил мэдэгдэж байвч одоохондоо улсын дотоод гадаадад алтан товчийн цор ганц их материал болж хэрэглэгдсээр байна. Энэхүү хэвлэлийн алдаа бүхий алтан товчийг үзэх бүрт дэлхийн дахны Монгол эрдэмтэн нар тус алтан товчийн их нь чухам ямар юм байсан болоо гэж өөрийн ирэхгүй санагддаг. Гэтэл Улаанбаатарынхан одоо болтол гэрэл зургийн агаад энэхүү гар хүчмлийг хэвлэхгүй байна гэдэг ийм зүйлийг тэмдэглэсэн байж байгаа. Тэгэхээр энэ алтан товчийг ахиж хэвлэх хэрэгцээ шаардлага, яг бүрэн ихээр хэвлэх хэрэгцээ шаардлага олон улсын монгол эрдэмтдийн өмнө бол цаг ямагт бол тулгарсаар ирсэн байдаг. Тэгээд үүнийг ахиж одоо бас гадаадад илгээж бүрэн ихээр нэлгэх. За тухайн үед одоо монголчууд бас Потоо хуулбараар хэвлэх боломж болцооч хэр байсан юм. Яг олон улсад явуулж бас Потоо хуулбар хийх ийм орлогууд гарч ирсэн байгаа. За энэ тухай бас энэ дээр дурдан. Тэгэхээр энэ дээр яаж юм гэхээр яг энэ Чоож тулгарсан шиг ийм асуудал бол их олон эрдэмтэд тулгарч ирсэн. За тулгарч ирсэн байгаа. Тэгэхээр ер нь бол энэхүү гар бичмэлийг зөвлөлт холбоот улсаас өөр нэг улс руу явуулах ийм шаардлага бол гарсан байгаа. За тухайн үед бол зохиолыг явуулах гэж ийм орлогууд гараад түүнийг нь одоо бас манай улсын бас томоохон эрдэмтэд ер нь шууд явуулахаар зэгсэн, яриа хэлцэл хийсэн ийм зүйлүүд байсан. Тухайн үед бол яасан бэ гэхээр 1930-аад оны үе шиг ямар нэгэн зөвшөөрлгүйгээр хил гайлаар тэр тусмаа энэ үндэсний түүх соёлтой холбоотой зүйлүүдийг гаргадаг явц бол хомигдсон байсан. Хомигдаад тодорхой хэмжээний төрийн захиргааны байгууллагуудын зөвшөөрлийн дагуу явдаг байсан байна. Гэтэл тухайн үед бол яасан бэ гэхээр зарим нэг нөхдүүд бол энийг шууд явуулч тэр тогтоолч шийдвэр хамаагүй гэдэг байдлаар явуулах гэсэн ийм оролдлого бол гарсан байж байгаа. За энэ дээр бол одоо 1970-аад оны дунд үед бол улсын номын сан буюу одоо өнөөгийн одоо үндэсний номын сангийн захирлаар ажиллаж исэн Очир бат гэдэг хүн одоо эсэргүүцээд үгүй тийм юм байж болохгүй. Энэ үнэхээр явуулах гэжээвэл олон улсын одоо энэ олон улс буюу төрийн захиргааны байгууллагынхаа зөвшөөрөл шийдвэрийн дагуу одоо явуулна гэдэг ийм зүйлийг тавиад уг нь бол энэ зохиолыг судлуулмаар байдаг. Гэвч бас ингээд ийм зөрчилдөөнтэй зүйлүүд байсан байж байгаа. За энэ дээр суурлаад Очир утгаан өөрийнх нь бичсэн алтан товчийг тойрсон атсан шалаа гэдэг ийм өгүүлбэрийг бол бас бичсэн ийм зүйлүүд бол харагддаг. За тэгээд түрүүнд дурдсан 1990 онд одоо нэгэн хуулбар хэвлэгдсэн. Энэ хуулбарыг одоо бид бүхэн уншиж бас алтан товч гэдэг зохиолын талаарх одоо бас ойлголтоо авсан байж байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотой бас нэг түрүүнд дурдсан ЮНЕСКОгийн нэг гүйцэх зөвлөлөөс уриалсны дагуу уг зохиол бол хэвлэгдсэн. Үүнийг хэвлэх явц юу болж явагдсан бэ гэдэг нэг зүйл бас энэ дээр гарч ирж байгаа. Тэгэхээр энэ дээр яасан бэ гэхээр шүгүрхаан нэгэн мэдээ утга зохиол урлаг сонин дээр бол хэвлэгдсэн байдаг. За энэ дээр юу гэсэн бэ гэхээр
Энэ дэлгэсэн дээр жоохон бүдэг гарч иж магадгүй. Тэгэхээр энэ дээр маш бас сонирхолтой зүйлүүдийг дурдсан байдаг юм. Тэрний юу гэж юм тэгэхээр үлзий учрал бүрдсэн өвлийн нэгэн өдөр гэж байгаа. За өвлийн нэгэн өдөр одоо энэхүү зохиолыг хэвлэх хэвлэх ийм ажил бол эхэлсэн байж байгаа. За тэгээд цаашаа үргэлжлэхдээ бол улсын номын сангийн комиссоос тэрхүү нандин эрдэнэ болсон судрыг хүлээн авах үйлдэл Монголын одоо ном зардаг ёсны дагуу ёслол төгөлдөр боллоо. Хорвоо тоцгүй энэ судрыг цагдан сэргийллийн албаны дэд хурандаа чойсрон хамгаалтандаа авч албаны машинаар улсын хэвлэлийн газар хүргэж ирвэ. Манай эрдэмтэд Монгол улсын түүхийг сонирхогчд дэлхийн монголчдын буюу монгол судлаачдын уншихсан гэж мөрөөдөж асан түмэн хүсэл тун удахгүй одоо биелнэ гэсэн ийм зүйлийг одоо бас бичиж тэмдэглэж ийсэн байгаа. Энэ хувилбар гарснаар яг монголч эрдэмтдийн бас хүсэл яг бүрэн дүүрэн биелчихсэнгүү бас түүнийг одоо олон улсад сурталчлах энэ ажлууд бол хийгдсээр байсан. За энэ ажил хийгдэхдээ бол яасан бэ гэхээр яг олон улсын томоохон үзэсгэлэнгүүдэд бие дааж боддоор бол очиж хэд хэдэн удаагийн үзэсгэлэнээр оролцсон байдаг. За энэ үзэсгэлэнгүүдээс товчхон дурдах юм бол Америкийн нэгдсэн улсд болсон 2 үзэсгэлэн дээр бол одоо очиж дэлгэгдэж үзүүлсэн байж байгаа. Тэгээд энэ олон улсын эрдэмтэд Монгол судлаачдын хүсэл 80 жилийн хүсэл гэж байгаа. Энэ бол анх олдоод судлагдаж ирснээс хойш 80 жилийн хүсэл биелэгцээ. За энэ хүсэл яаж биелэгдсэн бэ гэхээр 2011 онд Монголын тусгаар тогтнолын одоо чухал түүхт тэмдэглэн өнгөрүүлэх ийм ажлын хэсэг гэж одоо Монгол улсын засгийн газраас гаргасан. Уг ажлын хүрээнд одоо Монгол улсын үндэсний номын сан, Монгол улсын их сургууль, шинжлэх ухааны академи одоо түүх археологийн хүрээлэн хамтран одоо Монгол улсын үндэсний номын сангийн сан хөмрөгдөх түүхэн сурвалжууд болох гэж байгаа. Хаадын үндэсний одоо хураангуй алтан товж, лувсан нанзны алтан товж, эртний хаадын үндэсний их шар тууж, саган цэцний эрдэнийн товж, жамбын одоо асарч нэртний түүх зэрэг энэ 5 их сурвалжийг их бичгийн гэж байгаа. Их бичгийн иж бүрэн судалгааны хамт хэвлүүлсэн байж байгаа. За энэ ажлыг хийхэд одоо манай нэртэй эрдэмтэн бас Шарвын Чоймогоос идэвхийлэн оролцсон. Энэ хүнийг бас өнөөдөр алтан товчийг ярьж байгаагийн хувьд бол бас дурдахгүй байж болохгүй. Тэгээ ингэснээр алтан товч бол фото хувилбараараа латин галгаараа кирилл орчуулгаараа ингэж 3-4 хэлбэрээр ингэж хэвлэгснээр олон улсын монгол судлаачдын одоо хүсэл биелсэн юм аа. За ингэснээр одоо бидний өмнө бас бидний өмнө гэлтгүү бас дэлхийн монгол судлаачдын өмнө алтан товчийн судлалын бас нэг шинэ хуудас нээгдэж байгаа юм аа. Тэгээд анхаарал хандуулсан явдал баярлалаа.